За. Энэ гишүүдэд өгч байгаа мэдээллийг бас үнэн зөв мэдээлэл өгж байгаа ч гэж хэлэх гээ юм аа. Энэ банк орооны ажлын алба бас хариуцлагатай хандмаар байна. Төрүүн төр хамгийн өмнө төрүүнд чин зүрх сайд бас асууж ирсэн шүү дээ. Яг энэ өгсөн мэдээллээр уншихаар харахаар халамжийн нэр төрлийг шаардлагагүй тэтгэр тэтгэмжийг халамжаас хасах зэргээр 259.9 тэрбум төгрөгийг одоо бууруулж гэнэ гэж ойлгохдохоор байгаа байхгүй юу? Өгсөн мэдээлэл юу? Гэтэл ариун зая сайдын тайлбараас хариултаас бол төсөв нь буураагүй юм байна гэж би ойлгож байна. Гэх мэтлэн ингээд энэ мэдээллийг үнэн зөв өгөөч ээ гэж энийг нэгт асуултынхаа өмнө хэлье. За хоёрт би төрөнд Хөрлөбаатар сайд хамгийн тайлбар танилцуулгаа хийсэн эрүүл мэнд боловсролын салбарын шинчилгээ хийнэ гэж энэ төсөв дээр. За эрүүл мэндийн салбарын шинчилгээний талаар би бол тодорхой мэдээлэлтэй байгаа. Үнэхээр одоо ирэх жилээс бас үр дүн гарах байх гэж ойлгож байгаа. Гэхдээ одоо үеийн эрт баярлах болоогүй байна. Ирэх жилийн үед энэ одоо төсвийн гүйцэтгэлээрээ санхүүжилт хэр одоо үр дүнтэй байх нь гэдэг нь харагдах байна. А харин би боловсролын шинжилгээний хувьд одоо ер нь төсөв төлөвлөгөөтэй холбоотойгоор ямар шинжилгээний ажиллагаа хийгдэх гэдэг юм. Энэ талаар би тодорхой мэдээлэл байхгүй байна. Энэ дээр одоо бас боловсролын сайд хариулж өгөөч ээ гэж хэлсэн. Хоёрт боловсролын шинжилгээ, эрүүл мэндийн шинжилгээтэй холбогдуулаад би бас төсвийн энэ хуваарлт зарцуулалтын дээр бас шинжилгээ хийх хэрэгцээ шаардлага байгаа юм болов уу гэж асууж байгаа. Сангийн яамныхан энэ дээр хариулж өгөөч. Одоо энэ төсвийн зарцуулалтыг энэ 13.1 их 80 төгрөгийн одоо улсын төсөв ярьж байна. Зарцуулалтыг ярьж байна. Хөрөнгө оруулалтыг ярьж байна. Тэгээ бид нэр одоо өнөөдрийнх шиг ингээд 330 суманда 172 хороондоо 21 аймагтаа 9 дүүрэгтээ ингээд жижиг сажиг гişүүдийн ингээд барьж хөөсөн энэ ажлуудаа зургтаа төсөвгүй ингээд ажлуудыг оруулаад ингээд явах юм уу? Эсвэл нэгдсэн том бодлогоор томоохон одоо ажлуудыг 21 аймагт яг л энэ 4 жил ийм ажлыг хийнэ. Улаанбаатар хотод ийм томоохон нэг ийм 3 ажлыг хийх ингээд төсвийн энэ зарцуулалт шинжилтэндээ одоо бас хэрхэн яаж хандж байгаа вэ? Шинжилгээ хэрэгцээ шаардлага байгаа юм биш үү? Энэ дээр одоо бас ямар байр суурь эзэлж байгаа барьж байгаа вэ гэж сангийн яамныхаас бас асуух гэсэн юм аа. Дараагийн асуулт ихтэй сургуулиудыг орон нутагт шилжүүлнэ гэж хэвлэл мэдээлэл хэрэгслэр боловсролын яамны байр суурь явж байгаа. Тэгээ энэ төрийн албаны залгам чанар гэж байх хэвээр. 2008 онд анх яригдж улсын хурлын тогтоол гарч явсан. Багнуур дүүрэгт ихтэй сургуулиудыг гарах асуудал яригдж тогтоол гарсан. Тэзүү гарч 1 тэрбум төгрөгийн зурд төсөв хийгдсэн байдгийн байлээ одоо. Би анзаар буруу харааг бол боловсролын яамны 5 давхарт Багнуур дүүргийн ихтэй сургуулиудын оюутны отохны одоо макет байж байгаа зүгтээ. Гэтэл энэ мөнгө өнөөдөр ингээд одоо салхинд хэлсэн юм шиг алга болох юм уу? Энэ ажил цаашдаа энэ залгам чанараар явахгүй юм уу? Нэг сайд нь гарч ирээд өмнөх сайдынхаа ажлыг ингээд өгөөсгөөд унгаад ингээд явах юм уу? Энэ залгам чанар хаана явав вэ? Цаашдаа ер нь 6 байршил гэжсэн энэ яг бодлого байр суурь, засгийн газрын бодлого байр суурь мөн үү? Шийдвэр гарсан юм уу? Энэ тал дээр одоо бас би боловсролын сайдыг бас хариулж өгөөч ээ гэж хэлэх гэж байгаа юм аа. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын төсөв 2.5 тэрбум төгрөгнөөс ирэх жил 16.8 тэрбум болж даруй 14 тэрбум төгрөгөөр буюу 7 дахин нэмэгдэж байна. Гэтэл яагаад энэ гэр бүл хүүхэд залуучуудын асуудал хүүхдийн хүчирхийллийн асуудал буурахгүй байна вэ? Төсвийн нэмээд өгдөг байр сав одоо ажиллах орчин нөхцөл нь сайжраад байдаг. Гэтэл өнгөрсөн хугацаанд яагаад энэ хүүхдийн асуудал, хүчирхийллийн асуудал буурахгүй байна вэ? За 1 минут цандаг очир гэшүү. Тийм учраас тэр анхан шатнд дээр нь байдаг хорон дээр хамтарсан баг ажиллаа хийхгүй байгаа юм шүү. Тэр хорон дээр байдаг одоо зорилттой бүлгийн ард иргэд айл өрхүүдийн хяналтанд авахгүй байгаа юм шүү. Тэд нартай хурц ажиллахгүй байгаа юм шүү. Тэр хүүхдүүд ямар орчинд ажиллаж амьдарч байгааг мэдэхгүй байгаа юм шүү. Энэ ажлаа яаж үнэлж дүгндгийм бэ? Төсвийг л нэмэгдүүлэх тал дээр яриад байдаг. Яг ажлын үр дүнг яаж тооцож байгаа вэ? Энийг бас сайдаас асууя. Энэ одоо 4-5 минут ерөөсөө багтаад бах юм аа. Яг төсөв ярьж байгаа үед бол Багнуур дүүргийн соёлын төв 805 үнэ судалтай соёлын ордны барилгын ажлыг эргэжил бас тусгаж өгөөч ээ гэж санал гаргаж байгаа юм. Бахангай дүүргийн 600 сая төгрөгийн ажлыг одоо бас сангийн амнаас оруулж өгснө үү? Эртөөд бас 1-р хэлцүүлэгдэр бас дурдчихсан.
Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт Налаах Багнуур Бахангаа дүүргийн үйлдвэр технологийн паркийн ажлыг эхлүүлнэ гэж 4 жилийн хугацаанд тодорхой төсөв тавьдсан байгаа. Гэтэл 21 За та дараа нь яжлаа одоо хариултаа авчи. Сандаг очир гишүүн та таны сандаг очир гишүүний эхний асуултууд хариулахдаа сайдууд анхаараараа энэ ара нэг байнгын хорооноос алдаа зөрүүтэй буруу мэдээлэл өгөөгүй. Энэ 21 оны хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын багц дээр улсын хурлын тамгын газрын хяналт шалгалт үнэлгээний газрын төсвийн хяналт шалгалтын хилтэс гэдэг бүхэл бүтэн хилтэс анализ дүгнэлтэд хийгээд оруулж ирсэн юм буруу байхгүй. Тэгэхээр энэ салбарын яамнаас өгч байгаа мэдээлэл нь байна уу юу байна уу гэдэг дээр дараа нь энэ шинжилгээний хүн хариулт өгөх багц сандаг очир гүшүүн. За хэн хариулах вэ эхлээд? Арын зай сайд уу? 1-р микрофон. Сандаг очир гишүүний асуултанд хариулъя. Агентлагийн төсөв маань одоо тийм их хэмжээгээр огт нэмэгдээг өнгөрсөн оны хэмжээндээ орж ирж байгаа. Нэг. Хоёрдугаарт яг уу 8,000 хүүхдэд оногдох хүүхдийн байцаагч одоо хүүхдийн байцаагчийн одоо хүүхэд оногдох ёстой тоон бол дэлхийн жишгээр 8,000 байдаг. Үүнийг одоо Монгол улсад бол 2-3 дахин их ачаалалтай ажилладаг учраас засгийн газрын зүгээс одоо сая шийдвэр өнгөрсөн 7 хоногт шийдвэр гаргаад хүүхдийн байцаагчийн тоог бол нэмэгдүүлсэн одоо 8,000 хүүхдэд нэг одоо байцаагч оногдохоор оронтой төсөв мөнгө нь одоо нэмэгдүүлээд орж ирсэн байгаа. Энэ бол хуульсан яамны харьяанд орж ирж байгаа. За ер нь бол таны сая хэлсэн хамтарсан багийг илүү чадварчлуулах, за тогтвор сууршилтад ажилуулах, илүү мэрэгшүүлэх тал дээр бид дорвитой ажил хийх ёстой үнэ. Яг энэ хамтарсан багийн хувьд бол тухайн баг хороо дүүргийн одоо засаг дарга нарч байна, нийгмийн ажилтанч байна. Яг тухайн одоо албан тушаал эрхэлж байгаа төрийн албан хаагчид бас байдаг учраас төрийн албан хаагчдын тогтвор сууршиллын асуудал бас энд яригдах ёстой. За дээрэс нь бидний одоо зөвхөн өөрсдөө хийгээд байхгүй төр олон нийтийн оролцоон төшөглсөн одоо хамтын ажиллагаагаа бас нэн дарив одоо сайжруулах шаардлагатай. За гендер цорилсан хүчирхийлэл буюу хүчирхийллийн эсрэг одоо ажиллах томоохон төсөл Монгол Улсын засгийн газрын зүгээс хэрэгжүүлж байгаа 2016 оноос хойш хэрэгжүүлж байгаа юм том төсөл байгаа. 1-р үе шат нь 16-аас 20 онд явагдсан байгаа. За энэ төслийн хүрээнд ер нь бол гендер цорилсан хүчирхийллийн судалгааг нь гаргасан цагдаагийн ерөнхий газрын мэдээллийн сангийн одоо бас байгуулсан байгаа. За хамтарсан багуудыг одоо чадварчлуулсан байна. Сургалтын агуулгыг сайжруулсан байна. Нэгцгийн үйлчилгээ хамгаалах байруудыг бий болгосон байна. Гэх мэтчлэн маш олон ажлуудыг хийсэн байгаа. За одоо энэ төслийн 2 дахь үе шат нь 21-с 25 онд хэрэгжихээр одоо нөгөөдөр төслийн одоо анх дугаар уулзалт болох гэж байна. Энэ олон улсын байгууллагууд, төрийн байгууллагууд, олон нийтийн байгууллагуудын хамтын ажиллагаа энэ хүүхэд хамгаалал, за хүчирхийллийн эсрэг одоо ажиллахад бол нэг дараа одоо бас сайжрах хэрэгтэй байгаа дээр санал нэгдэж байна. За, Цэдвсүрэн сайд 4-р микрофон. За, сандаг очир гишүүний асуултанд хариулъя. Боловсрол шинжилгээ хааны салбарын 2021 оны төсвийн төлөвлөлтийн гол агуулга нь бол улсын хурлаар батлагдсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилтыг одоо хэрэгжүүлэх энэ үйл ажиллагаануудад бол хэрчэн чиглэгдсэн байгаа. Тэгээд мэдээж бол бидний одоо 21 оны төсөв маань боловсролын чанарын агцтай холбоотой асуудлууд, за түүн дотроо бол боловсролын чанар сайжруулснаар багш нарын цалин үнэлс нийгмийн баталгааг хангахтай холбоотой үр дүн цорилсан цалин үнэлсийн тогтолцоолуу шилжих, чадварлаг багш хөтөлбөрийг хэрэгжүүлэх, за хамгийн гол нь боловсролын багц хуулийн шинжилгээг хэрэгжүүлэхэд ийм зориулагдсан төсөв байгаа. Тэгэхээр бид нар бол өнгөрсөн 7 хоногт хууль зүйн дотоодын яамтайгаа хамтраад боловсролын багц хуулийн үзэл баримтлалыг батлуулаад өнгөрсөн 7 хоног уу энэ 7 хоногоос аль бизнесийн хилцүүлгүүд бол уустаар бол хийгдэж эхлэх гэж байна. Тэгээ энэний дагуу л төсвийн төлөвлөлт маань бол хийгдэж явж байгаа. За хоёр дахь гол зүйл нь гэхээр цахим боловсролын асуудлууд байгаа. Ихтэй сургуулиудын бол агшин төвчний судалгаа шинжилгээний ажлыг дэмжих агшин төвчний боловсролыг нь бол сургалтыг нь дэмжихтэй холбоотой төсвүүд бол 21 оны төсөвт маань бол голоос тавигдсан байгаа. За таны хоёр дахь асуудал буюу хотхны асуудал
Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалд нийцүүлэн орон нутаг дахь их сургуулиудыг хотгийн хэлбэрт үе шаттайгаар шилжүүлнэ гэд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бол батлагдсан. Бид нэ дархан ховд орнот Багнуур Орхон аймагт бол хотхныг бол байгуулах ажлуудыг бол эхлүүлэх гээд ингээд тээзүүнийхэн асуудлуудыг бол хийх гэж явж байна. За Багнуур төвөрт хийгдсэн тээзүү бол 2011 онд хийгдсэн. Бид нар барилга тоглолтын яамтайгаа хамтраад энэ хийгдсэн тээзүүг одоо 2021 онд шинжилэл хийгдээ. Шинжилээ. Тодорхой хэмжээнд энэ дээр бол апдейт хийгдэхгүй бол 2011 оны тээзүүгээр шууд тийшээгээ бол ямарваа нэгэн хотхны асуудлыг бол бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх боломжгүй байна гэж хоёр яам үзсэн учраас 21 оны тээзүүд хийх дээр бол барилга тоглолтын яамдаа бол хүсэлтэй бол өгөөд байж байна. За. Сангийн яам. Наран цогт дарга. Нэгдүгээр микрофон. За сандаг учир гүшүүний асуултанд хариулъя. За энэ төсвийн нөгөө төлөвлөлт за болон ихний асуулт бол боловсролын салбарын одоо төсөв санхүүжилттэй холбоотой хэлсэн. За бид хэд манай сангийн амнаас болоод засгийн газраас бол энэ төсвийн үр ашгийг нэмэгдүүлэх шударга зөв ил тод нээлттэй ийм төсөв санхүүжилт бий болох талаар бол үе шаттай ажиллаж байгаа. За эрхчлэлийн төсвийн онцлогийн одоо нэг хэсэг бол энэ боловсролын эрүүл мэнд боловсролын салбарын төсвийн реформ асуудал явж байгаа. Энийг бас төсөвтэй ууж явж байгаа. Ер нь бол зөвхөн үндсэн зарчим нь бол төрийн үйлчлэгийг бол үзүүлсэн гүйцэтгэлийнхээ хэмжээгээр санхүүжих ёстой гэсэн ийм зарчим явж байгаа. Энэ нь бол яг эрүүл мэнд дээр бол яг бодтой одоо ингээд яг үйлчлэгээ үзүүлсэн хэлбэрээр санхүүжилттэй эрүүл мэндийн байгууллагууд аваад явдаг. А боловсрал дээр гэсэн муу ялгаагүй цалин багш нарын цалин багш нар бол одоо яг хийсэн ажил гаргасан үр бүтээл сургалтын одоо хүүхдүүдийнхэн сургалтын амжилтаар хамаарж бол цалин өсөлтний урамшуулсан систем явуудах хэрэгтэй гэсэн энэ үзэл санаа явж байгаа. Энийн нэг хэлбэр юу хэлж байгаа хөр төсвийн одоо урсгал зардлын 20% эзэлж байгаа цалин бид нар бас шударга болох хэрэгтэй. Яг адилхан ажил хийж байгаа хүмүүс бол адилхан цалин авдаг. Энэ системийг тогтоохын тулд цалингийн одоо улсын нэгдсэн цалингийн систем гэдэг ажлыг нэг жил хэрэгжүүлээд одоо яг эх оны 1 сарын 1-ээс бол яг бодиттой улс орон даяар цалин болвол яг төрийн сангаас ингээ олгогдож эхлэх юм. Тэгээд энэ дээр бол яг төрийн албаны зөвлөлийн одоо үндсэн мэдээллийн бааз дээр үндэслэгдээд явах учраас одоо яг ямархуу цалин урамшуул ямар одоо ангиль зэрэглэлээр авах вэ гэдэг энэ тэгээд давхардал энэ бүх зүйлүүд нь үл явах юм. За хөрөнгө оруулалтын үед бол та хэлсэн энэ сум одоо багийн төвшөнд одоо улсын төсвүүдээр ингээд явах юм уу гэдэг. За энэ дээр хоёр схем явж байгаа. Та бол одоо мэдж байгаа орон нутгийн одоо хөгжлийн сан гэдэг зүйлээр одоо сум орон нутаг бол иргэдтэйгээ хилцээд тулгамдсан асуудлаа шилжих я энэ дээр бол одоо улсаас орлого хуваарлагдах ийм схем явж байгаа. За энийг бол цааш ер нь үргэлжлүүлээд яам дотор бол бид нар ямар концепт ярьж байгаа вэ гэхээр ер нь энэ зүгээр энэ сум орон нутгийн яг одоо өөрийнх нь асуудлын дээр бол улсын төсөв дээр ингэж нэрээр хөрөнгө оруулалт тавих нь бол хэр зохимжтой вэ? Энийг яг энэ хуваарлагдах томьёогоороо одоо ингээд хүн ам одоо тухайн орон нутгийн онцлог энд хийгддэг томьёогоо өргөжүүлээд одоо орон нутгийн хөрөнгө оруулалт гэж тодорхой дүн тавиад тэр нь яг томьёогоороо шударга хуваарлагддаг. А нөгөө нь бол одоо улсын төсвийн үйл дээр ч байж байгаа улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөр гэж яг улсын хэмжээнд хэрэгжих том хөрөнгө оруулалтын нь бол яг улсын төсөв дээр бол хавсралт маягаар тавьдаг. За бүр одоо мега төслүүд гэж том төслүүдийн тухай бас гурав дахь зүйл байж байгаа. Энийг бол одоо яг засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хүрээнд бол засгийн газар дээр бүх сайдудаа саналаа аваад бүх том төслүүдээ мөрийн хөтөлбөрт орсон төслүүдээ нэг бүрчлээ ярьж байгаа. Яаж санхүүжүүлэх вэ? Энийг мэдээ төсвөр санхүүжүүлэхэд бол хязгаарлагдмал байгаа учраас энэний санхүүжилт схемийг бол тусад нь шийдээд явах юм а гэсэн ийм зүйл яригдчихж байгаа. Тэгээ энэ концепцүүд бол мэдээж хэрэг хууль эрх зүйн өөрчлөлт ялангуяа тэр сум орон нутгийн асуудал шийдэх юм зүйлүүд бол хөрөнгө оруулалт
тодорхой хувь эрх зүйн өөрчлөлт орох шаардлага үүсэн. За энийг бол мэдээж хэрэг бид нар засгийн газар дээрээ болоод албагдах байнг ороо энэ. За өндөр за 1 минут санд өчр гэж. Банкнгаа дээр энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтанд банкнгаа дээр өдөр нэгч төрөний төсөв байхгүйгаа би саналаа өгсөн. Тэгээд гээгдсэн байна гэж хэлсэн. Тэгээд нэмж оруулсан болов уу гэдгийг асуучий. Тэр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 3 дүүргийн үйлдвэр технологийн паркийн ажлыг үе шаттай эхлүүлнэ гэж жил болгон тодорхой хэмжээний төсөв хуваарлагдсан байгаа юм уу хөтөлбөрт. Тэгээд 21 оны төсөв дээр юм харагдахгүй байна л да. Энэ дээр одоо ямар байр суурьтай байгаа юм бол гэсэн. За наран цагт дараа 1-р микрофон тавьж хариулчих уу. За таны санал дээр ирүүлээд орхигдсон объектыг бол ажлын хэсэг дээр ярья. Тэрийг бол одоо орхигдсон бол ажлын хэсэг дээр бид нэр асуудлууд ярих үеэр авч үзье. А би сая хэлсэн нэг мөрийн хөтөлбөрт орсон том санхүүжилт шаардж байгаа олон ажлууд аа. Энийг бол бид нар салбарын яамдуудаас нэг бүрчлээ аваад засгийн газрын хуралдаан дээр 2 удаа ярьсан. Одоо ахаад яриад эцэлх юм. Эдгээрийн бол санхүүжилтийг яг төсвийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэхэд бол хязгаарлагдмал байгаа. Энийг бол бид нар тусдаа санхүүжилт хийх юм ашиглаж хийхээс өөр аргагүй байна.